Би зүгээр даатгалын байгууллагатай холбоотой нэг асуудал асууя. Энэ даатгалын байгууллагуудын үйл ажиллагаа хэвийн байгаа юу гэд шууд асуучий. Ер нь хэвийн үржилж байгаа гэж ойлгож болох уу? Энэ үл хөдлөл хөрөнгийн даатгалын асуудал дээр одоо хэр өргөн хүрээг хамарч байна? Үл хөдлөл хөрөнгийн даатгал гэдэг бол бусад улсуудад бол хамгийн одоо хөрөнгийн зах зээл дээр хамгийн том тоглогч байх байдлаар даатгалыг одоо хамруулдаг юм байна лээ. Тэгэхээр үл хөдлөл хөрөнгийн даатгалын асуудал дээр зөвхөн өмнө би бизнесийг явж байхад бол их л туршлахгүй юм шиг надад санагдчихсан л та. Үл хөдлөл хөрөнгийн даатгалын асуудал дээр одоо ямар ахиц гарч байгаа вэ? Энэ даатгалын байгууллагуудыг одоо ийм даатгал одоо хийнэ гэсэн энэ юг байгуулгын зөвшөөрөл авах гэж байгааг сонирхол ихсэж гин үү багасж гин үү гэсэн ийм гурван асуулт байна. Хэрэглэх үү? Нэг нэмрийн микрофонд алуун тушаалаа хэлээд нэр алуун тушаалаа хариулаа. За сайн мэсгэн та бүхэн өдрийн мэндийг хүргэе. Үлцээ сангийн зохицуулах хурааны даатгалын газрын дарга. За гишүүний асуулт хариулъя. За даатгалын компаниудын үйл ажиллагаа бол хэн өгж байгаа? За өнөөдөр байдлаар бол даатгалын компаниуд зөв статистик том мэдээлэл авч үзэх юм бол өнөөдөр байдлаар 208.4 тэрбум төгрөгийн хөрөнгөтэй байгаа. За хөрөнгийн хэмжээ бол жилээс жилд өсөж байгаа. Тухайлбал 2016-анд 208.4 тэрбум байсан бол энэ үзүүлэлт нь өнгөрсөн оны хасаг 20% нэмэгдсэн байгаа. За ерөнхийдөө энэ даатгалын компанид өөрөө өрөнгө нэмэгдэж байгаа боловч жилээс жилд нэмэгдэж байгаа боловч нөгөө даатгалын нэвтрэлт нэгтгэлт нь болохоор олон улсын түвшинтэй харьцуулах юм бол хамаагүй даавар бага яваад байгаа. Тэгэхээр бидний бас нэг чухал зорилго бол энэ нэвтрэлт нэгтгэлтийг бас дэвшүүлэх тал дээр асуудал бодлогын хэмжээнд асуудал анхаарах асуудлууд бол байгаад байгаа. За хөдөлгөх хөрөнгийн хувьд бол энэ ганцхан хөдөлгөх хөрөнгө үйл хөдлөх хөрөнгөтэй асуудал биш л те. Одоо бусад одоо шилэл даатгалын гэрээ, даатгалын хураамжийн орлого ингээд аваад үзэх юм бол нэгдүгээр нь алтан журмын даатгал, хоёрдугаад хөрөнгийн даатгал, гуравдугаад нь тээврийн эрслийн даатгал гэдэг юм. Үндсэндээ ингээд ийм 3-5 даатгалын хэлбэрийн бүтээгдэхүүн маань өөрөө голлох хураамжийн орлогын хувийг эзэлж байгаа гэдэг. Тэгэхээр хөрөнгийн даатгал, үйл хөдлөнгийн даатгалтай холбоотой асуудал бол энэ бас даатгалын компаниудын борлуулалтын орлогод нэлээд өөрөвж байгаа. Гэхдээ энэ дээр бас нөгөө асуудлууд байдаг. Тухайлбал нөгөө босомчныг чадхжуулах асуудлууд гараад идэг. Нөгөө даатгалын компаниуд маань одоо энэ чиглэлээр нөгөө ажиллах босомчны бас бэлтгэх тал дээр бас асуудлууд байгаа. Тухайлбал энэ актуарч бэлтгэх, андратор бэлтгэх те. Тэгэхээр актуарч андратор энэ хэмжээний даатгалын зах зээлд бүтээлийн борлуулалт тал дээр бас анхаарах асуудлууд байна да. Хөрөнгийн даатгалын хувьд л одоо нийт хурамжийн орлогын ерөнхийдөө энэ даатгалын салбарын нийт хурамжийн орлогын 75% нь болохоор одоо гинтээ ослын хөрөнгийн дээр ажиллах даатгалын дөрвөн хэлбэрээс л яваад байгаа юм байна. Тэгэхээр зөвхөн дүнэлт хэлбэрээр хөрөнгийн даатгал төр нөө бос хүчний асуудал даатгалын салбар бол их тутагталтай мэршүүлэх шаардлагатай гэсэн асуудал байна да. За даатгалын салбарт даатгалын орлого бол нэмэгдэж байгаа, даатгал хий, даатгалд хамрагдсан юм тийм хандлагууд бас байгаа да. За нэг талаас нь одоо даатгагч талаас нь авч үзэх юм бол даатгалын зах зээл дээр даатгалын компаниас гадна даатгалын мэрэгжлийн оролцогч болох одоо даатгалын зуршлагч, даатгалын хохирлуулагч, даатгалын төлөөлөгч нар болон даатгалын компанид аудитинг компаниуд үйл ажиллагаа явуулж байгаа. Тэгэхээр энэ сүүлийн үед бол онгоцноос хойш даатгалын зуршлагч хийх даатгалын хохирлуулагч их тоо бол бас өсөлттэй байгаа гэж бодож байгаа. Компатер гүшүүн тодруулъя. Компатер гүшүүний микрофон өгье. Үл хөдлөл хөрөнгийн даатгал хамгийн гол орлого бүрдүүлдэг байх ёстой. Та энэ дээр анхаараа. Үл хөдлөл хөрөнгийн даатгалыг гол анхааралтай аваа. Одоо маш том том барилгууд барьдаг болсон шүү дээ. Том том үйлчлэгээний төвд байна, том том автогаражууд байна. Эрсдэл бүхий байгууллагуудын тийм эрсдэл бүхий барилгуудыг заавал даатгадаг болоо. Дараа нь гадны томоохон даатгалын компаниг Монголд оруулж ирээ. За Монголын өөрийнхөө хөрөнгөөр биш гадны байгууллагын одоо дамжуулсан маягаар Монгол даатгал хийгүүл сайн байна.
ялангуяа Английн даатгалын компаниудыг. Би танаас ийм үг сонсох гэсэн та арай л өөр хариулаад байх шиг байна. Үйл үйлдэл хөрөнгөний даатгал дээр бол та наад орлогынхоо дийлэнх хувийг бүрдүүл дэлхийн өөрөө тийм байгаа. Тэрэн дээр анхаараа. Асуулт биш шүү. Баярлалаа. Санал хэллээ гэж ойлголоо шүү дээ. Жохлон гүшүү.